Саяа ч манайхаа тэгээд Garden of Band-ыг үргэлжлүүлэхээсээр сонголтго болсон. Тэгээд улам гүн рүү нэвтэрцгээе бүгдээрээ энэ цэцэрлэгийн нууцны талаар. Тэгээд chapter 2-т тавтай байл. Тэгээд Poppy Playtime-ыг бодвол жоохон богнохон юм шиг байлээ. Азар. Тэгэхээр нэг их юм олон цуврал бичлэг болохгүй байх гэж найдаж чинь хурдан урд явах байх. За тэгээд манайхаа лайка дараараа subscribe хийж амжиг үзэж байгаа хүмүүс байх юм бол мэдээж subscribe хийгээрэй. За тэгээд бичлэг хэлхээс өмнө та нартаа та бүгдийн сайн мэдэх Jinjo брэндийн бодааны жиг нэгээр бүгд танилцуулж байна. Тэгээд энэ удаад надтай хамт ягаан давстай хөлбөр байна. Тэгээд гоё давсархаг те час хийсэн чимчгэлсэн амтан дуртай хүмүүс байх юм бол энэ ягаан давстай хөлбөрийг авч идээрэй. Тэгээд ягаан давсны амт гэж бас ямар зүйл байдгийг та нар маань яг гоё мэдэрхийг үсэх юм байна. Ханаас жоох боломжтой CUGS, номин сүлжээ дэлгэрүүд, 8 нэрийн дэлгэрүүд бүх дэлгэрүүдээр байгаа. Тэгээд ямар ч холбоо зүгүй цэвэр цагаан бодаагаар хэлсэн эрүүл бүтээгдэхүүн байгаа шүү. Тэгээд бидэнтэй хамт байсан Jinjo-д баярлаа. Ой. Оо, энэ мангар чинь. О, карт. Golden карт. Оо, энэ нара. Энэ дөрөн мөрөн удирдлаг шүү дээ. Энэ мангар чи өөрөө дайлчихсан жагаад тэгээ өөрөө даруулцсан биш төөй. Хөш. Чи хүнээр оролдоод байвал ийм юм болтой хөөй. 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 Аа. Заач. Босоод ирэх байх болий. Аа, яви. Өчрөхгүй зүтэй. Гайгүй зүтэй. За за гайгүй юм шиг байна. За бид нар хаана ирчвэ гэсэн чинь. What? Газар доор бүр ийм том байгууламж байгаа юм уу? Ягаан карт олсон. Оо, миний энэ удирдлагын антин эвдэрсэн биш, шамбицсан биш. Come on, яана. Дороон байхгүй. За тэгтээ. Болох байхаа. This is it. За нэг хонц хүн хэрэгтэй юм алга гэхгүй. Ваа, энэ бүр бид нар тийм доошо гүнрөө явсан юм бах та. За, ягаан карт. Оо. Оо, энэ ши зам нэгдэж байна. Medical sector. Ой, ой, ой. Аа, доо маань бас л. Алдаатай шүү нэрээ. Ой. За, явах боломжтой зам ерөөсөө л энэ байна. Энэ өнгөнүүдийг цээжл мэжл гэхгүй байгаа ч дээрээ. Оо, ноо. Аа, тэнд биш. Ерөнхийдөө карт уншилтын юмудаа дорд орон сайн хэдүүл анзаараад хэрэгтэй юм билэ. Тэгээ би санийхийг яачаад хаад энэ яг онгохгүй гоо. Аа, за, окей. Ой, ой, за. Oh my god. Ой, ой, ой. Ишээ орж үзье. Com sector гинөө. The spider is real гинэ. Come on, no. Spider т би дуургүй гэхгүй юу. My god. За, энэ минь бол бүр үнэхээр идэхгүй байна. Ажиллахгүй байна. The spider is real and it's coming гинэ. No. Spider хэрэггүй. Үгүй. Ош. Би боцч болохгүй юу те? Чи яг таа байгүй. Хэм бэ ой? Йоо, ямаг яг унагах ч штт. Тийшэн үзье. Араас харцсан зогсож ийн хөөй аа. Ой ой. Ямар ядрах юм бэ? Hello. Эн хаалга ягаад онгохгүй байгаа юм бэ? Please. За за, хэдүүлээ яг тийшээ л явах юм байна да. Угаасаа бидэнд ямар ч сонголт алга. Үнэхээр түрүүний энд араас хараа зогсож идэг гарал байна. Йой, намайг бити ингэж айлгаад байл та. Цочгоод л та. Би ядчих л ингээд мартаал цочоод ах юм. Аа. За, саний гарал дахиад байхгүй юм байна. Гэтэ энэ хаалгыг хаачмаар ах юм яах вэ?
Not this, you're expected to punch in from lowest to greatest, gine. Oh, Daran. Daran. Ой, би энэ алх малхайг аваад эднэрийг засчмаар их яах вэ? О? Бэ. Ой. Hey, you there. I can see you. Камерт дээр харж байгаа ч гэж. Оо, чаа гарстай байж тань. За, тусламж хэрэгтэй гинэ. Сонсч, сонсч. Yes, yes, yes. Hello. За. Listen, if you can hear what I'm saying, wave at any camera. Камер руу дал гинэ сонсч байгаа л. За, далдсан шүү. Oh, thank God. Я чамаг энэ дээр байж тань. Ингээл дуусчихсан байх гэж утсан гинэ. I was looking around and walked into the security room. Then the door closed behind me and I've been За, security room-д ингээ гаццсан гинэ. It needs a light blue key card to open, but I don't have it. Secret card-аар онгологд учраас байхгүй гинэ. Эндээс хэрэгтэй юм аа хайж ал гинэ. Оо, шинэ антин уу? Oh, nice. Thank you. Би хутаг авчлах уу гэхгүй. Emergency alarm гинөө энийг асаах шаардлага хэрэгцээ бидэнд байх уу гэхгүй. За тэр maintenance гэд Oh, nice. Энэ яах юм бэл? Энэ хаалгыг онгоодог л онгоолгодог л байна да. За байж. Тэгэд энийг дарахаар юу ч юу ээ. Oh, the good old drones. I lost mine a couple weeks ago. Meet the family гинэ. За гаруудын нэр сөй. За. Slow Celine гэж энэ дунг. За энэ чухал юм яриад ташгүй наа. It's good that you have one. It might be useful in our little conundrum. Take a look around and see if you can figure out how to get into the maintenance room. Maintenance in the end. I'm sure if it can be of much help, but wave at the cameras if you need my insight. So toy can be customized by interacting workbenches гинэ. За окей. За. За, Slow Selene гэж энэ Jumbo Josh. Bambalina. Bam bam. А энэ юм биш бам бам чинь. Энэ нөхрийн л цэцэрлэгт яваад яваад байгаа юм биш бид нар. Opila board. Captain Fiddles. Stinger Flame. Sheriff Toadster. Sheriff ээ, бид туслаач. Who is this? Spider is real. Гэт байгаа шүү дээ. What? Ногоон өнгийн карт. What? Энэст байхгүй юм уу? What? Цинхэр байхгүй. Улаан байгаа лөө. What? Гайхалтай ой. Кассет мэсэд. You need tape гинэ. Надад tape байхгүй. Гайхалтай. Энд юу вэ? Case update. Маш сонирхолтой. За яг эндээс зөө одоо хамаг ирчээр очоод хүчтэй мөрөх хэстэй баг та. Энэ арай өөр өнгө ширээ юу? What? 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 Энэ болоод нэг пазл яваад байна уу? Тэс дараалал нь тарах хэрэгтэй баг та. За, тэгвэл вэ штэ. Энийг дарахаар ямар нэг юм өөрчлөгдөж гинэ. Хаа нэгтэй. Somewhere else. О. За, бачаарай. Окей.
Захын 2. Ядаргатай нацсан хөөе. За энд нэг юу байх шиг байна. Нэг дараалал байх шиг байна. За байж гараа. 3. 4. Дараалал 1 2 за ёо. Тэг 3. 4. 5. 6. 7 8. За ийм дараалалаар нүцгэд үзье. За энэ ширээ ингээд зөө. Тэнгүүтлээ. Хамгийн захын ширээ энэ үсэн. Тэнгүүтлээ хамгийн нөгөө захын ширээ энэ. За тэнгүүтлээ. Ийш орж ийн. Энэ ширээ лөө. Оо за. Тэнгүүтлээ нёгийг алгасаад дараагийнхын ширээ. Окей. Оо тэн юм ангацсан шүү дээ. Окей за. What? Ногоон карт. Аа за за ногоон maintenance руу нөрөх юм байна. Окей. Аа за. Охо. Ой ой. Зургнаас сэчих гэж. Ой ой. За бүр ийм болохгүй ээ. Мөгий ой. Ингэхгүй. It's okay to have no friends and be the miserable like me. Тэ найзгүй байх бол зүгээр ээ л гэж. За шериф. Slow Celine. I'm going to дагааг үзтээ. Oh come on. What is that? Reminder to all workers гинэ. Working groups no smaller than 2 гинэ. Багаар ажил. Хоёроос доошгүй байх хэвээр. За тэгээ гарч хийдэн бүх цагийн турш байрж яв. Equipment-ууд байдаг өрөөнд байгаа. Энэ бол чимээ гаргаад тусламж эртэл чимээ гарга гэж авсан. Come on. Гарч хийдэн мэдэн даан чалах. Яга дантаа ингээд ийшээ сум зацсан байна. Нэр аалцтай таарлах юм ба би? А? Үгүй үстэй. Энэ зүгээр намайг айлгаж байгаа сте тий. Зөвэл худлаа ярьчих сте тий. Зүгээр л худлаа ярьчих сте тий. За, шарвал what? Ягаан бол зүүн, цэнхэр бол баруун. Ягаан бол үндэ зүүн гэж байна. Окей. Окей, за энэ ч. Аа, yellow glass breakable гэнэ. За, окей. Пума. Oh come on. За энэ онгох юм болов. А доор юм онгоч ч юм уу. Тэ энэ хаалга what? Бүү гинэ. А what? Хөөхөй. Балар аалцгүй чинь өөй. Shit. Ой. What? What? N. Йоо, би өгөгцөө олчлаа. Come on. Йоо, ямар заваа юм бэ? За, авч та. Цинхэр бол зөв, ягаан бол эсрэгэрэ шүү. За. Тэ буцаа гарах хэрэгтэй байна бүдэрэ. Цинхэр бол зөв шүү заа ёо. Оо. Аа, эсвэл. Тэг ягаан бол ингэчлээ. Аа, Games was introduced. За. Ягаан бол зүүн, цинхэр бол баруун. Гэвч би ягаад тэнд үхв? Ягааныг эсрэгээрэ байдаг, цинхрийг зөв байдаг гэж бодож болох юм байна, тийм үү? Тийм хэлбэр байж болох уу? За ягаан эсрэгээрээ байдаг шүү зөөе. Хаашаа харсна хамаагүй. Зүгээр ягаан бол эсрэгээрээ. Тэгээд цинхрийг бол зүгээр дандаа даг.
Йоо, баярлаа. Яач байна? Йоо. Энийг хаачлах уу? Хаачдаг уу? Хаачльтаа. Зөлөг гэж. За, кассет толсон. Энийг хайдах уу? Хаачльтаа, плиз. Бам бам хэвтчихээн зүгээр. Энд ямар нэгэн утга байна уу? Энд ямар нэгэн утга гэж юм байна уу? Юу шалгах? За тэгэхээр хэдүүлээ бүр гарах ёстой болчихж гэнүү да. Maybe. Oh no. Айн дуудчихэ. Энэ минь бол бүр онгоох бүр болоогүй юм биш үү дээ. Энэ хаа байсан юм шүү. Ийшээ мишээ бол явахгүй юм байна. Но камер дээр их залуу яач ба. Би хар карт олцсон. Одоо now what? Now what? Тэгэд энэ батан матын дарагдцсан ч байх шиг тий. Oh my god. Яах вэ юм болоо? Онгоох? Цихэр карт олсон юм уу би? Хоо яа, унш чамцсангүй. What you олчоо? Араас хүн цохоо унаачлаа нааг. Гүжирээд. Бэн бэн. Three birds with one stone. I get all of your key cards. I get the perfect specimen, and I don't have to deal with that thing down there. And it's all thanks to you. Oh, come on. I didn't hit you that hard. Or maybe I did. Either way, it's best you take a nap while I prepare for our little surgery. Камер дээр байж байгаа дэрэдсэн нөхөрчин энэ өөрөө биш байм байм өөрөө байна. Тэ миний бүх картыг авчлаа. Таныг жижигхан хагалгаанд бэлтэх хэрэгтэй байна гэж хэлсэн үе. Оо shit, намайг хаана аваад ирвээ? Oh no. Бүх кей карта алдсан. Oh no. Oh no. Oh my god. That's a guys. That's a guys. Өнөөдрийн бичлэгээг бүгд дуусгая. Тэгэл ямар цэвүүн гарвэ? Бүр амар цэвүүн үрчлээ. Бид гээд шууд өглөө таад угаасаа дараагийн эпизодоо бичнэ. Тэгээд тийм болохоор маш хурдан орно. Тэгээд та нар манд лайк дараарай хамгийн гол нь. Subscribe хийж амжиг үзчихсэн хүмүүс байх юм бол бүгдээрээ subscribe хийгээд үзээрэй манахаа. Please. Тэгээд Jinju brand-ийн бодооны жиг нэг хамт байла. Ямар ч хорт бодсгүй цэвэр цагаан бодаагаар хийсэн эрүүл бүтээгдэхүүн. За тэгээд ягаан давстай ойлбар хамт байла. Тэгээд та нар манд CUJS 8-гийн сүлжээ дэлгүүрүүд, 8 нэрийн дэлгүүрүүд зэрэг одоо ханасч аваад идэх боломжтой. Тэгээд доктороо маш олон ширхтээ уучраас олоолаа хувааж дэмждэг. Бидний дэмждэг жинчүүдэд маш их баярлаа. За тэгээд бүгдээрээ дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баярлалаа.